The Mongols. Ерөнхий мэдээ эзлээд буцаад А руу орох гэдэг юм болоо. Зэрш нь эхний kill ийг хийчлээ. Техно байцгүй 910 trade хийсэн 4 эсрэг 3 болгож байгаа. Заар хөдөлгөөн хийсэн Shuvi. За, энэ CT-гийн тоглогчийг хүчижүүд алчуулаад. За, 910 өөрөө унагаачлаа. За, А Б site бол цэвэрхэн болсныг бүгдээрээ мэдэж байгаа. Б рүү шууд өртөөж явж 910 GB-г унагаачихсан. Ингэснээр 2 эсрэг 1. За, Brollan ганцаараа дуалтай үлдсэн. 910 мэдээлэл авсан. За, Сэнтүү нааш харж байгаа нь ойлгомжтой одоо. За, үсээд ороод ирсэн. 910 өөрөө унасан. Сайтны ар. За, headshot-ыг шалгаагүй 910. Техно нэг хүнийг унагаачихсан, хоёр хүн байгаад байдаг. Цаг явсаар 910 хэд байгаад байсан чинь. 1-1 болгосон. Хит байгаа юм бэ? Аа, яа яа яа. Өөдөөс нь зоригтой гарч peek лээд унагаач та. Энд яв ганцаараа 1-3 амжилттай эхнийх нь даасан. 1-2 болж байгаа, 27 секунд үлдсэн. Нэг доор дооруудын тоглогч явчихлаа. Сүүлд нь авттай тоглогч CT мэдээж байгаа. Аа, тулцсан байгаа тань та. За, бомб тавьсан. За, шууд тавьж байгаа юм байна. 1-1. За, мол хийцээ бүр гоё таг хожиж байгаа. За, торчийн хувьд бол хит байхгүй, ганц flash тай байна. 1-1 Энзиньо. Гацуу! За, раунд ярьсан 4 тэг Энзиньогийн 1-3 clutch амжилттай. За, 3-3 болсон. Back side Энзиньо ороод ирсэн байгаа. Хоёр доонотын тоглогч авил болох гэдэг. Тэнцүү гацлаа. 2-3 Энзиньог амжилттай double kill. Triple kill ороод ирлээ. Торшиг утаар буудаад унагаачихлаа. Яа. Яа. Яа, аймар буудалд ороод ирэв Энзиньогоо. Техно дээр ace байж болох уу? Гол нь 25 сумтай Томас гэдэг бол эвгүй л байгаад байдаг. Нэг нь хоёр дахь нь гурав дахь нь байна уу гэсэн. Сэнзүү! Сэнзүүгийн ace юм уу? Хүү, Сэнзүүгийн ace байсан бэ? Зэрш нь хичээлээ Сэнзүүг унагаачих чинь. Донотын хоёр тоглогч унагаачихсан байгаа. Зэрш нь хоёр дахь нь бас даачлаа. Бомб шот тавигдсан. За, үсэрч байгаа тоглогч Техно амжилттай дараад орсон. 2-3 Техно амжилттай. Техно 4К байна уу? Техно 4К байх бүрэн боломжтой. Хоёр тоглогч сайт руу гарч хуйлаа CT рүү гараад байгаа. Шууд peek лээ гоё байна да. Амжилттай нэг гол унагаачихсан. Техногийн quad kill. Техно 4К штэ, guys. За, тийч Техно юу хийгээд юм? Хоёр тоглогч унагаачихлаа. Аа, дараа бод дахиад нэг унагаачихлаа. Техногийн 3 kill. Нэг тоглогч улаацсан байгаа. Броло Техногийн 2 kill амжилтлаа. 3 дахь нь байна уу? 3 дахь нь байна да! Байна! 4 kill! Яа! Техно 4K! Map point! За, Техноос нэг Ninja Defuse орж ирэх тоглолт орох гээд байгаа юм болов. За, шууд унагаагаад суучих гэж байгаа юм. Үй! Хитэд сууцсан! Сууцсан! Яа! Ясаа! Short tested ороод ирсэн. За, Техногийн дуалис тачигнуулан та. 1 2 3, яа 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 яа. За, дөрөв нь байна уу? Техно 4К. Янз.